Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас Улсын хурлд 2024 оны 1-р сарын 9-ний өдөр өргөн бидүүлсэн бүгд найрамдах Узбекистан Улсын нийслэл Ташкент хотод Монгол Улсын элчин Саидиам нэгэн ажлуулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2024 оны 1-р сарын 10-ны өдрийн хурлаараа хэлцлээ. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийг хэлсэх үед Улсын хурлын гишүүн Гамбат уг төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд төв байсад оршдог 35 сая хүн амтаа тус улстай гадаад харилцаа худалдаагаа өргөжүүлэх боломжтой гэд манай улсын элчин Саидиам тус улсад үйл ажиллагаа явуулах элчин Саидиамны байраа төрөөслүүлэх хэсгийг тодруулан асууж боломжтой бол байраа худалдан авах зүйтэй. Тухай мөн бүгд найрамдах Индонез улс болон холбооны бүгд найрамдах Бразил улсад байгуулсан элчин Саидиамын яамдыг татан буулгасан шалтгааны талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Бэ Баттөмөр бүгд найрамдах Узбекистан улс нь төв азид орших байрал саятай цаашид хөгжих боломжтой улс учраас тус улстай гадаад худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг идэвхжүүлэх хөрөнгө оруулалтыг татахад анхаарч элчин Саидиамын яамны байраа худалдан авахын зүйтэй бөгөөд хаана ямар байршилд үл хөдлөх хөрөнгө худалдан авах талаар сайн тооцоолох улсын хурлын гишүүн Энгхолд шинээр элчин Саидиамын яам байгуулахад аж ахуйн талаар хүндрэл бэрхшээл ихтэй байх тул энэ тал дээр туршлагатай хүмүүсийг тус улсад томилхыг анхаарах улсын хурлын гишүүн Амар Төвшин элчин Саидиамын яам нэгэн ажилуулахыг дэмжиж байгаагаа илэрхийлээд төв байсад хамгийн том эдийн засагтаа 80 тэрбум долларын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй алт зээс газрын хий нефть долларлах боловсруулах тус улс тул манай улсын засгийн газраас баримтлаж байгаа эдийн засгаа солонгоруулах хөтөлбөрт ашигтай бөгөөд цаашид хөдөөж хуй малын гаралтай түүхэд бүтээгдэхүүнийг экспортлох шууд нийслэг аялал жуулчлалыг нэмэгдүүлэх талаар гадаад харилцааны болон хол утх яамд анхаарах ажиллахын зүйтэй гэж санал гаргалаа. Мөн баян хорооны дарга инк хамгалан гадаад харилцааны яамны зүгээс улсын хурлын гишүүдийн хэлж буй сандыг анхааралд авч ажил хэрэг болгох Турк, Азербайжан, Казахстан, Монгол гэсэн дунд коридор, Турк, Азербайжан, Казахстан, Пакистан, Зүүн, Өмнөд Ази гэсэн хоёр дахь коридор, Дунд Ази руу чиглэсэн Узбекистан, Кыргыз, Эстон, Армен гэсэн чиглэлүүдээр манай улсын худалдааны бүс байж болох гарсыг судлах элчин Саидиамын яамны үйл ажиллагаа өргөж үйд оронтойг нэмэгдүүлэх шаардлагатай гэсэн саналуудыг гаргалаа. Бүгд найрамдах Узбекистан улсын нийслэл Ташкент хотод Монгол улсын элчин Саидиамын яамны ажиллах тухай улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олоход дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, бүгд найрамдах Узбекистан улсын нийслэл Ташкент хотод Монгол улсын элчин Саидиамын яамны ажиллах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлсэх талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.